За задалчлаа. Хагалж. За, эхлээд чи аль хэр идэх юм? Би энийг амсна. За, би тэгвэл. За, 1 2 3 яа. Энэ аймар гоё юм байна. Мм. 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 Хацгүй. Бичлэгээ дуусгах дараа гэж хэлсэн шүү. Аймар гоё. Миний хичээнд яваа. Аймар гоё амттай. Ингэхдээ. Гэхдээ энэ иш нь нөгөө цаас юм байна. Энэний иш нь бол зүгээр хуванцар. Энэ надад аймар таалагдж байна. Энэ зүгээр ногоон алим юм шиг байна. Яа, тийм pineapple гэсэн шүү дээ. Энэ ч гэсэн алим шиг. Надад хамгийн гол нь амт нь л байна. Бас хүүхдүүдийг ингэж яах гэж ногоон өнгө хийсэн байж магадгүй. Хэл нь горж байгаа хараа та. Орох гэж байна энэ. За. Бас будагтай л юм. Хамгийн муухай. Сул тал нь будагтай. Мм. Энд бол юу ч авахгүй сул тал гэж. Сул тал нь иш нь цаасна. Мм. Мм. Энэ зүгээр л нөгөө юу вэ? Юу лээ? Энэ аймар сул амттай заяа. Гэхдээ гоё. Энэ бол шууд их хүчтэй амттай юм байна тий. Бол энийг хазаж болно. Сая эзэн мөх юмд 10-аас 10. Тий баазахгүй. Яа, уруултайгаа хазчихлаа. Манайхан хадаа энд би 10-аас 6 өгнө. Би 7. Энд би 10-аас 9.6 өгнө. За, би бол 9.5. Энд 9.2 өгнө. Энд 9.9 өгнө. 10-аас 10 гэсэн юм байхгүй. Энд бол 6.5 биш ээ 7.5 8.7 Ийштэй те. 9.5 9.2. Өөр юм мэдээгүй үстэй те. Аа. За, баяртай, дараагийн бичлэгээр.